Өнөөдөр манай улсад коронавирусийн шин тохиолдол нэмэгдээгүй байна. Харин дахин 2 хүн эдгэрч нийт эдгэрсэн тохиолдол 278 боллоо. Европ төвд халдварын тархалт эргээд нэмэгдсэн бол Америк нэгдсэн улсад залуучууд коронавирусээр өвчлөх нь нэмэгдчихэ. Өчигдөр улсын хэмжээнд нийт 586 хүн шинжилгээ хийлээ. За 7-р сарын 28-нд Сөүл Улаанбаатарын онгоцоор ирсэн 258 хүний давтан шинжилгээ, 8-р сарын 11-нд Праг Улаанбаатарын онгоцоор ирсэн 248 хүний давтан шинжилгээ, халдвар төвчин судлалын үндсийн тусгаарлагдсан 3 хүний шинжилгээ, сувлийн ажилтнанд байгаа 3 хүний давтан шинжилгээ, эмч ажилчдын 5 шинжилгээ, бусад тусгаарлан ажиллах байруудад тусгаарлагдсан 28 хүний давтан шинжилгээ, цэргийн төв эмнэлэгт тусгаарлагдсан 13 хүний шинжилгээ, залтан Булгийн бомтор орж ирсэн 28 жолоочийн шинжилгээнээс коронавирусын халдвар илрээг байна. Харин өнөөдөр дахин 2 инхийг сахиулагч эдгэрч эмнэлгээс гарлаа. Зөөвөрлөгдөн орж ирж батлагдсан коронавирус халдварын 298 тохиолдол, үүнээс эдгэрсэн 278. За 278 тохиолдлоос сувилд 49 хүн, гэрийн ажилтанд 14 хүн, ажил томилтын хугацаа дууссан 215 хүн байна. За халдвартын клиникэд өнөөдөр 20 хүн эмчлэгдэж байна. За 20 хүний 18 хүний биеийн байдал хөнгөн, 2 хүний биеийн байдал хөндөвтөр байна. Одоогоор улсын хэмжээнд 3345 хүн тусгаарлалтанд байна. Тусгаарлагдсан жирэмсэн эхчүүд нэрэлж халдвар төвчин судлалын үндэсний төвд нийт 12 хүүхэд мэндэлжээ. Өнгөрсөн 7 хоногт 3 ил 700 хүү мэндэлсэн, өчигдөр бас хил 750 грамм гол мэдлсэн байгаа. 3500 охин шүү. Дэлхийд дахин коронавирусын халдвараар 21 сая 813 мянган хүн өвчилж, 781 мянган хүн эндсэн бөгөөд 14 сая хүн эдгэрчээ. Сүүлийн 24 цагийн хугацаанд 267 мянган гаруй хүн шинээр халдвараач 5 мянган гаруй хүн эндсэн байна. За Америк нэгдсэн улсад сүүлийн үед залуучууд коронавирусын халдвар ахам түгээмэлэнэ. Хамгийн гол нь тэдэнд ямар нэгэн шинж тэмдэг илрэхгүй байна. Хэдийгээр өөрснөө шинж тэмдэггүй хэлбэрээр өвдөж эмнэлэгт одоо баг хэвтэж байгаа боловч 10-ын одоо 5-7 хоногийн дараа энэ хүмүүс бол ямар нэгэн одоо эргэтэн ялангуяа зүрх судасны одоо өөрчлөлтүүд бол гарч байна. За энэ нь бол тодорхой нэгэн одоо хугацаагаар үргэлжилж байгаа учраас залуучуудын хувьд бол биеийн эрүүл мэндэд онцгой анхаарах хэрэгтэй байна. Европын орнуудад өвчлөл эргээд хурдтай нэмэгдэж байна. Тиймээс амны хаал тогтмол зөв хүн хоорондын зай баримтлах зөвлөмжийг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгсөөр байгаа. За зарим улс орнууд ч гэсэн амны хаал зүүхийг заавал шаардах бөгөөд хэрэг зүгээгүй тохиолдолд торгох арга хэмжээгээ буцаагаад сэргээсэн байна.